Hey yo guys. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр за sorry. Энийг яахчгүй. Өнөөдрийнхөө бичлэгээр дөрөв дэх өдөр учраас tutorial төрс зас юу ч гэсэн гитаран дээр нэг гоё ая тоглож үзүүлнэ. Тийм. Тэгээд тийм одоо яг энэ дээр байгаа аяыг тоглоно. Тэгээд би саяжингаа давтаж давтаж сурсан. Тэгээд let's go. Гитар маань байна. Тэ мэдж байгаа үстэй. Өнөөдөр бол За. Тийм, тэгээд яаж гэсэн би сая жоохон буруу дуу яачлаа. Одоо би яс энийг хөглөчхөөд тэгээд яс жоох би угаасаа одоо удахгүй хичээлдээ явах гэж байна. Тиймээс би одоо л энэ бичлэгийг хийж чадахгүй. Тэгээд саянаас хойш давтаж давтаж тэгээд одоо энэ дөнгөж эхлэлээ хийж л өрөө энэ дуугаа давтана даа. Тийм байна. Тэгээд тийм орой уулзъя, бичлэгтээ тавтай морой. За сая одоо саяхан л гэртээ орж ирлээ. Тэгээд одоо дараа тоглоцгооё. За. Одоо нэг юм аймар юм болцоо. Энэ тоглоомыг тоглохоор За тийм тэгээд за тэгээд дараа аваад ирье. Окей. За. Угаасаа би харагдахгүй. Харагдахгүй байна. Ингээд ёо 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 ёо. Энэ муурын тавын аль нь илүү гэдгийг мэдчихсэн. Өнөөдөр За байж. Тайзын онцгой тэгэхээр зүгээр хоолнд нь энэ нь илүү вэ? Тэгээд За. Яг одоо энэ ч байгаа нөгөө Feel Good гэдэг гитар дээр тоглоно. За. Хамгийн дээд талын утас буюу 6 дахь утас. За тэгээд за тэр жаах уу. За одоо шууд энэ доор ингээд гарч байгаа шүү дээ. Яг энэ доор. Энийг ингээл дагаад л дээр байгаа юм. Жоохон өртөх. За одоо нэг тэг тэгийг хоёр удаа. Ингээд тэгийг хоёр удаа хоёр хоёр ингээд хоёр энэ хоёр хоёр гурав. Ингээд за дараа нь болохоор дараачих одоо болохоор доод талын тав дахь утасны одоо ингээд ингэснийхэн дараа дуудлага утасны 3 тэгснээ дахиад одоо болохоор тав дахь утсаа ингээд 3 2 0 0 3 2. За, эсрэг талаас Тэрийгээ тоглолцоод дараа нь одоо болохоор одоо ингэнэ шууд 3 тэ 6 дугаар утасны 3 0. За, дахиад нэг тоглоё. 0 0 0 2 3 3 2 0 0 2 3 2 тэгснэ. А бид дээ. Бам бам. Тэгснэ дахиад За, би энэ тулгаан дээр чипс авч байгаа. За, нэг чипс яг Кимино дээр ингээд. Ингээд тэгээд доод талын утасны тэгснийхэн дараа гурав дахь утас гурав дахь утасны гурав дахь дөрөв дэх утасны гурав дээр ганцхан удаа. Тэгээд ганцхан удаага ингэнэ ингээд хөдөлгөнгүүт ингээд жоохон ингээд тэгж байгаа. За, тийм байна. Тэгээд одоо бүгдээрэнд нь нийлүүлээд тогловол. Тэгснэ. За, тийм байна. Тэгээд let's go. Тийм, тэгээд хагас сайнд бичлэг орно. Тийм. Bye bye.